Simon Peter. Simon Petrin du Андрей. Зведен ху Яков. Йоган хоёр. Филипп, Бартоломей, Томас, Албан татвар хураагч Матай, Алфан Яхоб, Тадай, Зелот намын гишүүн Симон, Есүсийн хожим барьж өгөх Хариот хотын Евдас нар Есүсийн 12 төлөөлөгч болжээ. Есүс тэдэнд элдвийн өвчтнийг идгээж, муу ёрын сүнс зайлуулах хүч чадал өгөв. Есүс тэднийг илгээхдээ та нар зөвхөн евдээчүүдийн байгаа газар очи. Шомрон гих мэт аймагт бүү оч. Тэгээд төөрсөн хонь мэт Израильчуудын дунд миний сургаалыг зааж ертөнцийн эзний ер болсын мөнхийн улс удахгүй бий болохыг тунхаглаж бузар уйман өвчтэй хүмүүсийг ариутгаж элдвийн өвчтэй хүмүүсийг идгээж нас орсон хүмүүсийг дахин амьлуулж хүнээс муу ёрын сүнсийг зайлуул. Та нар сохор улаан мөнгө төлөөгүй хэрнэ ийм хүч чадалтай болсон учраас үүний төлөө бас хинээс ч мөнгө авч болохгүй. Тус болсны чинь хариуд хүмүүс та нарт хоол өгөх ёстой. Тийм учраас юу ч бүү авч яв. Мөрөндөө өмсөн хувцас хөлдөн өгүүлсэн гуталтайгаа л бай. Та нар хот тосгонд очоод явн явтлаа нэг л сайн айлд бай. Айлд орохдоо ертөнцийн эзэн танад аз жаргал өгөх болтугай гэж хэл. Тэд сайн хариу өгвөл сайн сайхныг юроо. Харин мэндийн хариу өгөхгүй бол бүү эвгүйц. Хүмүүс та нарыг хүлээн авч яриагчин сонсохгүй бол тэр хот айлаас явахдаа хожим ертөнцийн эзнийг яг адилхан үзэх болно гэдгийг сануулж гутлын хаан шорог сэксэр. Хожим ертөнцийн эзэн хүн төрлөхнийг шүүхэд тэд Сидон, Гомрах хотынхноос ч хатуу шийтгэлийг амсах болно. Сүрэг чонон дундах ганц сурган мэт байдалд та нар орох болно. Тийм учраас нохой мэт ухаантай, номхон хонь мэт гэмгүй бай. Хүмүүс та нарыг баривчлан хурлын танхимд шүүж олны өмнө ташуурдах учраас цаг ямагт сэрэмжил. Ямар ч сайд захирагч хаад ноёдын өмнө байцаалгахтаа миний өмнөөс яэр. Байцаалтын үед ер болсын эцгийн чинь ариун сүнс хэрэгтэй үгсийг зааж өгнө. Тэр үед юу хэлэх тухай бүү санаа зов. Надтай холбоо тойн чин төлөө хүн бүр та нарт хорсож дүүд ахыгаа ахын дүүгээ эцэг нь хүүхдээ хүүхэд нь их эцгэн ховлож алуулах цаг ирнэ. Гэвч ертөнцийн эзэн эцсээ хүртэл үнэн ч байсан хүмүүсийг аварнаа. Ертөнцийн эзний илгээсэн хүн би энэ дэлхийд дахин ирнэ. Израиль улсын бүх хотод миний тухай гайхамшигт үннийг тунхаглаж дуусгаас чинь өмнө би ирнэ. Тийм учраас нэг хотод хавчигдвал нөгөө хотод очиж гайхамшигт үннийг тунхаглаж бай. Ямар ч шав багшаасаа илүү хүндтэй биш. Зарц нь эзнээсээ илүү хүндтэй биш. Иймээс хүмүүс намайг муу ёрын сүнсний хаан Бельзебул гэсэн бол та нарыг үнээс илүү хэлэс гүтгэн. Бүх нууц хожим зайлшгүй илрэх учир та нарыг далдуур хавчсан хүн бүрийг ертөнцийн эзэн илчилж иймээс хинээсч юунаасч бүү ай. Миний нууцлан хэлсэн үгийг бүгдэд тунхаглан зарл. Миний шивнсэн үгийг хотын гудамж бүрд тараа. Хүний биеийг хөнөөвч, сүнсийг устгаж, үл чадах жирийн хүмүүсээс та нар айх хэрэггүй. Харин бие ба сүнсийг хожим мөнхийн зовлонд оруулж чадах ертөнцийн эзнээс л ай. Хүмүүс хос бор шувууг алж хитгэн мөнгөөр зардаг. Гэтэл ер булсын эцэгчин тэр шувууг амьд байлгахыг хүссэн бол нэгэн ч өгөхгүйсэн. Ертөнцийн эзэн та нарын толгойтой үсийг тоо ширхэгээр нь мэднэ. Тэр та нарт
олон бор шуутай зүйрлэшгүй хайртай учир юунаасч бүү айхтун. Би Есүсийн гэж ярьсан хүнийг минийх гэж би хожим авгах хэцэгтэй хэлнэ. Харин би Есүсийн биш гэсэн хүнийг энэ хүн минийх биш гэж би авгаа их эцэгтэй хэлнэ. Надад итгэснээс болж хүүн эцэгтэйгээ, охин ихтэйгээ, бэрн хатамтайгаа төрөл садангууд өөр хоорондоо харшилдан. Тийм учраас би энэ дэлхийд эв найрамдал тогтохоор биш, илд сэлэм зөрөлдүүлэхээр ирсэн. Надад эцэг, их, хүү, охин өөрийн биеэсээ ч илүү хайртай байж чадахгүй хүн намайг дагах чадахгүй. Удахгүй хүмүүс намайг модон захламайд цовдолж ялна. Ийм хавчлага зовлонгоос айдаг хүн миний дагалдагч бол чадахгүй. Бэрхшээлд орох дургүй хүнийг ертөнцийн эзэн надаас зайлуулна. Харин зүтгэж яваад миний төлөө зовсон хүнийг ертөнцийн эзэн мөнхийн зовлонгоос аврах болно. Намайг бодож та нарыг өгтөн авсан хүн надад сайн юм хийж байгаа хэрэг. Тийм хүн намайг илгээсэн ертөнцийн эзнийг тосож авсан хэрэг. Ертөнцийн эзэн өөрийн зарлагуудад хожим өндөр шагнал өгнө. Бас надад итгэсэн сайн санаатанд адилхан шагнал өгнө. Надад итгэдэг тэр сайн санаатыг хүлээн авсан хүнийг ертөнцийн эзэн бас адилхан шагнал. Миний дагалдагчдаас хамгийн дордыг нь ч гэсэн хүлээн авч аяг ус өгснөхөн хариуд хүн ертөнцийн эзнээс шагнал авна гэжээ.